Урд шөнө би хачин зүүлзүүдлээ. Амины ганц үзэг минь амилж хилд ороод архи уусан хүн шиг агсан надад тавилаа. Үзэг намайг дуустал чи үнэнийг бичих байтал бэхэн биеийг нь барагтал битгий димийг сараачаад бай. Цагтаан би илж явсан юм, цаазын давцангийн ир явсан юм. Уран дархны гарт би гам болтлон гатаагдаж, уур хилэнгийн нудрахт би иш югаан атгуулад, уухайн дугаар төрлөг хийж, улаан цусаар хоол хийсэн, өстнийг завчсан хөхөлж явлаа, өөрийгөө нэрэлсэн ган илж явлаа. Дэлхийн талыг биеэрээ хэмжиж, дэвслэн болгоныг хоёр хуваалсан, дээдсийн зарлигийг ирээрэн гүйцээсэн, дээшээ мэхийсэн илж явлаа би. Нүд жатхад төрсөн их хааны зарлиг дор нүүдэлчин овгийг зангидахад салхиных нь үзүүр дээр эсгэрч өс татаарын зүрхийг өөрийнхөө биеэр сүвэлсэн өөлөн эхийн хүүд би үнэн ч явсан илдээ. Хов заяаны илд намайг дээш нь өргөхөд хормостын доорх орчлонгийн тал нь сөхөрдөг байлаа. Хөөе гэртээ орж амар амгалан болвоос ховгийн төрсөн харийнхны нулимс нь ихшдэг байлаа. Одоо цагтал би үзэг болон төрчхөөд эрт биеийн жижигч эрхийн хурунд чинь даруулаад цусан тижээлийн солиж бэхэн эдэлтэй болцоод үеийн үеэс би харин үнэнийг хэлэх гэж үзэг болсон. Үргэсэн чам шиг тарсан олныг үгээр эвдүүлэх гэж үзэг болсон. Гадаа далаа тулж явсан элд би, газар нутгийг тэлж явсан элд би, их ивэн дор хүчрхэг явсан элд би, эсхий туурахтыг нэгтгэх гэж ирээн барсан элд би. Ядрах цагт нь ялж явсныг сануулгах гэж би үзэг болсон. Даврах цагт нь даруулгатай байсныг хэлэх гэж би үзэг болсон. Өргөн хорвоогийн талыг эрен дорон хурааж явсны хувьд өөрт чинь зориулж би ганцхан удаа зарлиг буулгая. Өглөө чи нарнаас үрдлэн босож өтсөн бүхнийг минь харин үг гээхгүй бичих түн. Жаргасан нар эргэж манддаг нь жам юм. Жаргалдаан хитрхи дашуурч зовлонг мартвал нулимсандаан живхэн там юм. Талын чон өлсгөлөнч эхийн нэгтчихэд хээлийн хүнддгийг санах түн. Тагнаа хоолой хоёр чинь залгиж мэддэг болохоос жажилж чаддгүйг ухаарах түн. Бараан бэхээр чи хэлсэн бүхнийг минь бичиж чадвал багахан наригч чиний барлагч нь болж явъя гэж амины ганцхан үзэг минь надад агсан тавьж хонлоо.